Шүүхийн сургалт судалгаа мэдээллийн экэдэми шинээр томилогдсон залуу шүүгчийг чадваржуулах менторшип хөтөлбөрийн энэ жилийн бүртгэлийг явуулж эхэллээ. Энэхүү хөтөлбөр нь туршлагатай, мэдлэг чадвартай шүүгч өөрийн туршлагаа шинээр томилогдсон залуу шүүгчтэй сайн дураар 6 сарын турш хуваалцаж, шинэ шүүгчийг ажлын байрандаа хурдан дасах, шүүн таслах чигүүргээ үр нөлөөтэй хэрэгжүүлэхэд туслах, чиглүүлэх зорилготой байдаг. Энэ удаагийн хөтөлбөр нь шинээр томилогдоод 3 хүртэл жил ажиллаж байгаа шүүгчдэд ижил боломж олгох үүднээс 6 сарын турш сар болгон бүртгэлээ авч ментор шүүгчийг нөөцөд бүртгэн менти шүүгчийг хүсэлт ирүүлэх болгонд сонголт хийх байдлаар зохион байгуулж байгаагаараа онцлогтой байна. Хөтөлбөрт хамрагдж байгаа ментор менти шүүгчдийн хувьд тодорхой шалгуур үзүүлэлтүүд байдаг ч гэсэн хамгийн чухал шалгуур бол та бүхэн энэ хөтөлбөрт хамрагдах чин хүсэл эрмэлзэлтэй, үүнийхээ төлөө өөртөө цаг зав зарцуулах боломжтой байхыг анхаараарай. Шүүгч та менторшип хөтөлбөрт хамрагдахыг хүсвэл 2025 оны 1-р сарын 15-ны өдрийн хугацаанд таны цахим шуудан дэлгээсэн анкетыг бөглөн training@gtr.gov.mn хаягаар эргүүлнэ үү.